Нийслэлийн хөрөнгө оруулалтын газраас 1980-аад оноос хойш засвар шинжилгээ хийгээгүй дулааны шугамыг одоо засч эхэлсэн байна. Тэгэхээр яг энэ хүрээнд драмын театр болон төв шуудан, Нарантуул зочид буудал зэрэг зам дагуух байрлаж байгаа дулааны шугамуудыг зас шинжилгээр болсон байна. Үүдээ холбогдуулан автозамуудыг төр хугацаагаар хязгаарлана гэдгийг нийслэлийн автозамын газраас онцолж байна. Нийслэл хотын дулааны шугамын 50 орчим хувь нь 30-аас дээш жил болсон шугамуд байдаг. Энэ нь насжилт өндөр болсон гэсэн үг юм а. Ерөнхийдөө бол шугамын илэгдлийн хугацаа 20-аас 30 жил орчим байдаг. 30-аас дээш жил болсон шугам их байгаа хэдий ч Оросын холбооны улсын турбаагаар хийсэн учраас харьцангуй төсвөртэй байгаа юм а. Нөгөө талаар дулааны шугамыг сольж шинжилж байгаа нь Орос улсын хороолд ихээр баригдаж ачаал нэмэгдсэнтэй холбоотой юм а. Одоо энэ хүү шугам нь бол одоо 88 он төгсөрсөн. Тэрнээс хойш засвар шинжилт ерөөсөө хийгдэггүй байгаа. А тэгээд нэвтрүүлэх чадамж нь бол ер нь багтаад одоо гэр ороод дахин төлөлт хийгдэж байгаа. Шинэ барилгууд тэр ер нь хангахын тулд одоо энэ шугамыг өргөдөх шаардлагатай болоо тооцоо гараад зург нь хийгдэв. А тэрний үднэс ажил нь одоо хийгдэж эхлэв яаж байгаа. Ер нь бол энэ шугам маань төвшүүд драмын театрын хойд талаас эхлээд төвшүүд өөрнө. Төвшүүдэнгаас төв зам дагуу яваад Нарантуулчдын хурдлын урт хутлааны үүд байгаа тэр үр нийтдээ 1.7 км хурд шугам байна. Энд хийгдэж байгаа гол засвар өргөдөглийн ажилд нийслэлийн хөрөнгө оруулалтын газраас 10 тэрбумыг төсөөлсөн байна. Хугацааны хувьд зуны 3 саруудад үргэлжлэх энэ ажил 1.7 км талбайг хамарч байгаа юм а. Өнөөдрийн байдлаар зураг төслийн дагуу ажиллаа хийж эхэлсэн. Харин тун удахгүй нийслэлийн автозамын газраас засвар хийгдэх бүсийн замыг хэсэгчлэн хаах юм байна. Драмын театраас төвшүүдэнгаас цэцэгтөвөөс усыгтлхүүрээс Нарантуулчд бодол гэсэн юм их хөө маяг дөрөв ууж шумансэр хийхэр төлөвсөн. Төлөвлөгөөний дагуу хугацаа нэг их төлөвлөгөөний дагуу хугацаа ер нь 5 сарын 31-нээс ажил явасан байна. За 8 сарын 14-нд ицсэн байдлаар ажил дуусна. Энэ удаад төв зам дагуу байрлах гол дулааны шугамыг нийслэлийн хөрөнгө оруулалт газраас хариуцаж авч байна. Өгтөө бол Улаанбаатар цахилгаан түгээх станц зэрэг хариуцсан байгууллага нь засвар шинжилгээ